Үндэсний үйлдвэрлэгч чиглэл компани үүсгэн байгуулагдсаны 35 жил тохиож байна. За, хүнс үйлдвэрлэлийн салбарын тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг тус компанид 200 гаруй ажилтан албан хаагчтай 6 салбар дэлгүүр 3 үйлдвэртэй болж үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Чиглэл компани нь 2005 оноос эхлэн импортын бараа бүтээгдэхүүнийг орлох үйлдвэр байгуулж, нэржин хийцийн үйлдвэрлэлийн чиглэлээр хоол, хүнс үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж үйлдвэрлэж эхэлжээ. Өнөөдрийн байдлаар лазер зүсүүрийн машин, нуглагч, хаачлах машин зэргийг ашиглан техник технологи, инновацийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлсэн орчин үеийн шинэлэг үйлдвэртэй болж өргөжжээ. Өнөөдрийн байдлаар нийт 40 гаруй нэрийн 200 гаруй төрлийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэдэг манай улсын томоохон үйлдвэрлэгч, ажил олгогчдын нэг болжээ. Чиглэл компани бол Монголын үндэсний худалдаа ажилтнын танхимд бол 2011 оноос хойш одоо гишүүнээр элсэж, худалдаа ажилтны танхимаас зохион байгуулдаг бүхий л одоо арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцож явдаг. За, худалдаа ажилтны танхимаас зохион байгуулагддаг олон улсын үзэсгэлэнгүүдэд одоо тогтмол оролцож бас шилдэг одоо үйлдвэрлэлийн одоо бүтээгдэхүүнүүдээрээ одоо удаа дараа шалгарч ирсэн ийм одоо түүхтэй байгууллага. За, анх одоо цөөхөн хэдхэн хүнтэй байгуулагдаж ирсэн, 35 жилийн өмнө байгуулагдаж ирсэн энэ компани өнөөдөр бол одоо 6 салбар дэлгүүртэй, 3 үйлдвэртэй, за 180 гаруй ажилтан албан хаагчтай болтлоо ингэж өсөж дэвжсэн юм байна. Өнөөдөр чиглэлчүүд хийж бүтээснээ олонд хүргэсэн, он жилүүдийг ардаа үлдсэн, их түүхийн хуудсыг эргүүлсэн ийм сайхан он жилүүд болж байна. Чиглэл компани үүсгэн байгуулагдсныхаа түүх 35 жилийг өнөөдөр өвлийн эхэн сарын шинийн 8-ны бэлэг цагаан өдөр тохиож байгаараа бас онцлог байна. 2015 онд үүнээс одоо 25 жилийн хойг бас 11 сарын 28-нд тэмдэглэж байсан нь бас олзорхуустай нэг өдөр болжээ. Чиглэлчүүд хүнс хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл худалдааныхаа чиглэлээр салбартаа тэргүүлэн ажиллаж, экспортын чиг баримжаатай импортыг орлох бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн амжилттай ажиллаж байна. Тус хамт олонны хувьд 2025 онд ISO 9001:2015 чанарын удирдлагын тогтолцоо мөн ISO 45001:2018 хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны олон улсын стандартуудыг хэрэгжүүлж нэгдсэн менежментийн тогтолцоог үйл ажиллагаандаа шингээж чаджээ. Ингэснээр үйл ажиллагааны чанар сайжирч, хэрэглэгчдэд чанарын шаардлага хангасан зориулалтын тоног төхөөрөмжийг нийлүүлэн ажиллаж байна. Чиглэл компанийн хувьд 35 жилийн хугацаанд хэрэглэгчийн эрх ашиг, чанарын шаардлагыг хангасан үндэсний томоохон үйлдвэрлэгч компанийн нэг болж чадсан байна.